ямар ч улсын төр гадаад өрийн хэмжээг их хэмжээгээр нэмэгдүүлэхгүй төлөө ажилладаг. Энэ тусгаар тогтолтын асуудал шүү дээ. 76 гишүүний чинь сонгуулийн тулд бид нар ингэж улсын төсөөр тоглож татвар төлөгчдийн мөнгөөр наадаж эрхлээд Монгол улсыг өрөнд оруулж байгаа асуудал байхгүй юу? Энэ санхүүгийн салбарт одоо хэн Хөрлөбаатар ихтэл сүүлийн 20 жил төсвийн байнгын хорооны даргаас ахуулаад Монгол улсын сангийн сайд одоо эдийн засаг хөгжлийн сайд гэдэг юм уу? Энэ сайд дарга нарын хамгийн одоо өндөр синтетээр шийдвэр гарах синтен дээр суулаа шүү дээ. Сүүлийн үед одоо жавхлан байна. Энэ нөхдүүд би одоо харамсч явдаг. Яагаад гэх юм бол үнэхээр улс орондоо хүүтэн сэтгэлээр хандж байна. Энэ гадаад өрийн асуудал дээр 4 жилийн циклээр ингээд гарч гисэн гишүүд нь альч нам ялгаахгүй ингээд дураараад өргөчөөд улс орныг өрөнд оруулаад ирээдүгөө өрөнд оруулаад улс орныг сүрүүлчихэд яваад байна шүү дээ. 200 мянгаар нэг хоног бодох юм бол 5 сая хоног бид нар зөвхөн хүндээ өгч шүү дээ. Шүглүүлэгч цэгийн сайтаас зоогийн ширээ зураг нэвтрүүлгийг бэлтгэн хүргэж байгаа. Тэгэхээр энэ хүрээнд саяхан улсын төсөв батлагдсантай холбоотойгоор эдийн засгийн ухааны доктор Даваад Оржийг урьж ингээд ярилцгаар шийдэд байна. Бидний өнөөдрийн сэдэв бол Монгол улсын гадаад өрийн асуудал байгаа юм аа. Тэгэхээр төсөв хэлэлцэх үеэр байнга гадаад өрийн асуудлыг бас давхар ярьдаг. Гадаад өр тэд хүрлээ, босгон тэглээ, дотгон тэглээ гэл. Тэгэхээр ярилцлага юунаас эхлэх гэж байна вэ гэхээр энэ жил улсын төсөв дээр энэ гадаад өрийн асуудлыг бол дотоодын нийт бүтээгдэхүүний 42% тэнцэж байна гэж оруулж ирсэн харагдана лээ. Тэгэхээр энэ нэг сонин зүйл байгаад байдаг. Дотоодын нийт бүтээгдэхүүнтэй гадаад өрийг жишиж ингэж яадаг. Одоо энэ заримдаа улс төрч болдог те 2016 онд одоо санахаар гадаад өр бол дотоодын нийт бүтээгдэхүүний 220% хүрлээ айдар гэл. Тэгээ одоо мөртөл тэрийг бол энэ хүмүүс яриад энэ амар өртөө байсан байгаа шүү. Одоо ингээд их үр дарагдсан баг байгаа шүү гэдэг ингээд ярьдаг. Та энэ талаар гадаад өрийг нийт төр Монгол улсын нийт төр Монгол улсын засгийн газрын өр гэж хоёр ангилж байна. За тэгэхээр иргэд за энэ дээр нэлээд төөрөгдөд байдаг. За тэгэхээр өрийн удирдлагын тухай хуулиндаа маш тодорхой заасан байдаг. Тэр өрийн удирдлагын тухай юуг заасан байдаг вэ гэхээр өрийн хэмжээг иргэдэд ойлгомжтой маш тодорхой байдлаар гаргаж ингээд нийтэд одоо улирал тутам гаргаж явах хэрэгтэй. Тэгэхээр эндээс одоо хин нэгнээс одоо дарга сайд нараас асуулгүйгээр захын иргэн одоо юу гэдгийг ороод ингээд өөрийнхөө хэмжээг үзэж хараад байх юм бүрэн боломжтой юм аа. За энэ өрийн дүнг бол үндэсний статистикийн хорооны 12 цэгмээс харж болно. Мөн одоо Монгол банкны сайтаас харж болно. Мөн засгийн газрын сайтар ийм 3 том байгуул бол өрийн асуудлыг улирал болгон гаргаж нийтэд мэдээлэх ёстой байдаг. Нийт мэдээлэл явж байгаа юу одоо? За гаргаж байгаа. Ямар ч байсан одоо энэ байгууллагууд бол гаргаж байгаа. За сангийн яамных бол нэлээд тийм бүрхтүү болсон байлаа. Нөгөө хоёр байгууллагынх нь сайт руу орох юм бол энэ бол тодорхой ингээ харж болно. Тэгэхээр энэ дээр ямарваа нэгэн улс төржих шаардлага байхгүй. Хуваар гаргаад байгаа учир шалтгаан юу гэхээр энэ мэрэгжлийн байгууллагууд бол хуваар гаргаж тэр өөрийнхөө дарамт янз бүрийн юмыг судал шинжилдэг. За олон улсын байгууллагууд бол энэ улс орнуудын нийт өрийг одоо ингэж хувь хэмжээнд дотоодын нийт бүтээгдэхүүнд оногдох хуваар нь харж ингэж тооцоо судалгаа хийдэг ийм мэрэгжлийн чиглэлийн одоо ийм хувьд бол ингэж хуваар гаргадаг болохоос биш олон нийтэд гаргахтаа тэр чинь хуваар гарганы байж босшгүй юм аа. За зайлшгүй одоо хэдэн хэмжээний валютын өртөө болсон гэдгийг бид нар одоо валютаар тооцож гадаад өрөмч нь гаргаж явах ёстой. Та түрүүн тэр хэллээ шүү дээ. Хүмүүс өөрсдөө ороод энэ гадаад өрийн асуудлыг чөлөөтэй харж болно гэж юм те. Тэр одоо жишээлбэл заавал эдийн засагч хүн орж гарч иж ойлгохгүй одоо зүгээр юу асууж байгаа вэ гэхээр би жишээ нь тэр одоо тайлан хараад ойлгохгүй одоо тэр ойлгомжтой. Одоо тухайлх юм бол Монгол банкны сайт руу ороод ингээ харах юм бол ам доллараар илэрхийлсэн одоо манай Монгол улсын гадаад өрийн хэмжээ улирал тутам ингээ заасан байгаа учраас энэ дээр улс төржих энэ дээр одоо өөр багасчлаа гэд хувийг ярих бол одоо байж боломгүй асуудал юм байна. Тэгэхээр энийг та бүхэн одоо Монгол банкны сайт руу эсвэл 12 цэг имэн гэсэн одоо үндэсний статистикийн хорооны сайт руу ороод ингээ харах юм бол маш тодорхой ингээд заасан байж байгаа. Тэгэхээр энэ дээр толгой ирэх юм ерөөсөө байхгүй. Хувь дээр асуумаар юм байна. Одоо түрүү хэлсэн шүү дээ. Их өндөр одоо дотоодын бүтээгдэхүүний 2
дахин өндөр зээлтэй байж гал одоо ингээл талд нь чирэхгүй зээлтэй болцсон юм шиг болчиход байгаагийн учир нь яг за та товчхон хэлвэл яг юу вэ? Тэр яг 200% гэдэг нь бол Монгол улсын нийт төрийг дотоодын нийт бүтээгдэхүүнд хуваасан хэмжээ. За өнөөдрийн төсвийг дагаж орж ирсэн тэр 42% гэдэг бол засгийн газрын өрийг ингэж илэрхийлж шүү дээ. Манай Монгол улсын засгийн газар. Гэхдээ Монгол улсын нийт төр бол одоо нэг 200 орчим байж шүү дээ. Дотоодын нийт бүтээгдэхүүн засгийн газрын өрн 42 гэж ингэж орж ирж байгаа. За энэ дээр одоо улс төрчид 2 3 зүйлийн одоо залмиг хэрэгжилж иргэдийнхэн толгой эргүүлж байна. Нэгдүгээр хуваар илэрхийлэхээр чинь хүмүүс ойлгомжгүй болчиход. Гэтэл одоо өрийн удирдлагын тухай хуулинд бол маш тодорхой ойлгомжтой байдлаар тоон хэмжээтэй гарах ёстой гэж сайтууд дээр нь бэлэн байж байгаа. Заавал тэр улс төрчдийн амийг дагаж харж одоо хуваар тооцож байгаа багассан юм байна гэж ойлгож болох шаардлагагүй байгаа. За ингээд тоон хэмжээгээр ингээд хаваад үсэх юм бол Монгол улсын нийт өр бол одоо нэг 34 орчим тэрбум долларт хүрч байна. Монгол улсын засгийн газрын өр бол 8 тэрбум орчим долларын өртөө байна. Улс төрчид юу гэж ярьдаг вэ гэхээр энэ засгийн газрын 8 тэрбум нь л бид нар тамаатаа татвар төлөгч тамаатаа бусд нь бол хамаа байхгүй дорж домдгих гэсэн маягаар ярьж л л дээ. Энэ бол одоо туулийн буруу. Өрийн удирдлагын тухай хуулийн дээр хэрвээ харах юм бол энэ засгийн газарт одоо хамааралтай өрүүдийг л одоо энэ Монгол улсын нийт төрөнд оруулна. Тухайлх юм бол одоо оюутлахын 12 тэрбум долларын өр гэдэг чинь Монгол улсын засгийн газарт харьяалт өр үздэг. Тэгэхдээ тэр чинь одоо юу гэдэг компани дундын хөрөнгө оруулалт гэдэг ийм салбар дээр тавьсан байгаа. Засгийн газар тогт хамаагүй юм шиг тавьсан байна. Монгол банкны одоо юу гэдэг swap өөр нэг 2 тэрбум орчим долларыг бол Монгол банкны юун дээр тавьсан байж шүү дээ. Монгол банкны салбар энэ засгийн газарт хамаагүй. Тэгэхээр өрийн удирдлагын тухай хуулийн дээр бол Монгол улсын засгийн газар Монгол улсад одоо яг тооцоологдог бүх өрийг бол тэн дээр бичдэг. Тэгэхээр энэ 34 тэрбум миний яриад 34 тэрбум гэдэг бол Монгол улсын засгийн газартаа зайлшгүй шаардлагатай. Түүнээс биш хин нэгэн компани хин нэгэн одоо дорж дондгийн асуудлыг бол тэн дээр бичдэггүй гэдэг одоо энэ өрийн удирдлагын хуулийн дээр маш тодорхой бичсэн. Тэр 34 тэрбум гэдэг хэмжээгээр нь тавьчих юм бол эн чинь дотоодын нийт түүний өөр хөв гараад ирэх нэ дээ янз. 8 тэрбум нь 42 гэдэг нь үү? Тийм 8 тэрбум зас. Тэр чинь нэг тооны зайл яваад байгаа юм шүү дээ. Тийм энэ дээр бол ингээд хов яриад хүмүүсийн толгой ирэх зүгээр захын иргэн бол ингээд интернетээр ороод энэ байгууллагуудын сайтаас бол манай өр хэд болж байна, яаж нэмгэж байна гэдгийг харахад болно. За гадаад өрийн асуудал бол одоо ингэж улс төрчих асуудал биш юм байгаа уулна. Иргэдээ ингээ бодтойгоор мэдээлэлүүд. Өрийн удирдлагын тухай хуулиа харсан ч гэсэн иргэдээ ойлгомжтой тодорхой юм мэдээллүүдийг гаргаж өгөх ёстой. Тэгэхээр бид нар бол энэ дээр заавал одоо улс төрчдийн амыг хараад нэг тийшээ ингээд шуураад улс төр хийгээд байх биш. Хүн болгон өөрөөр ороод энэ хэр хэмжээний өр зээл нэмэгдсэн байна гэдгийг одоо өөрийнхөө нүдээр хараад ингээд тооцоход бол маш амархан гэж л ингэж хэлэх ёстой. Нэг 70 хэдэн хувийн юу байгаад байсан нь. Ер нь бол гадаадын нэг нүүби хөвлөө 70 хэдэн хувиар. Тэгэхээр энэ жилийн төсвөдөр бол 42% засгийн газрын өр 42% гэж ингэж оруулж ирж илээ л дээ. Тэгэхээр дотоодын нийт бүтээгдэхүүн энэ бол бас хотлоо юм аа. Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн одоо тэр сайт руу ороод ингээ харах юм бол Монгол улсын өрийг маш тодорхой бичсэн байгаа. Монгол улсын засгийн газрын өр нь дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 72%. 72%. Тэр нь болохоор энэ Монгол улс шиг одоо энэ хөгжиж байгаа орнуудын дунджаас даруй 28% өндөр байна гэсэн юм зүйл бичсэн байна шүү дээ. Гэтэл яагаад бид нар ингээд 42% гэдэг нэгдсэн үндэсний байгууллагын сайтаар байгаа зүйлтэйгээ зөрөөд байна гэхээр бид нар тооцоолол хийхдээ хуулиндаа буруу зүрх юм оруулсан. Тухайлх юм бол төсвийн тогтвортой байдлын хуулийн дээр дид үтсэд одоо засгийн газар одоо төмөр зам эрчим хүчний салбарт хэрвээ зээл авах юм бол энийг зээл бишээ засгийн газрын зээл бишээ гэдэг ч юм уу. Эсвэл дотоодын бондор дотоодын одоо үнд цаас гаргаад ингээд дотоодосоо зээл авах юм бол энэ нь бас зээлийн тэр хэмжээ тооцоолдоор тооцохгүй гэсэн ийм хоёр заалтай байгаа байхгүй. Энийг бол одоо хүртэл өөрчлөхгүй ингээд яваад. Яагаад тэгэхээр энэ худлаа ярьж иргэдийнхээ толгой эргүүлэхийн тулд ингээд хуулиараа ингээд буруу зүрх юм оруулсан байгаа нь туйлын харамсалтай. Өөрөөр хэлэх юм бол одоо доржоос авсан зээл нь миний зээлэнд орж болно. Эмэгтэй хүнээс авах юм бол юу зээл биш гэд одоо ингээд хүн тооцож байгаа одоо ижлэгийн юм зүгээр хуулиараа ингээд нүдэ хаацсан учраас зарим зээлийн нэг засгийн газар авсан мөртлөө аваагүйгээд хуулиараа хийчихэж штэ. Тэгэхээр нөгөөх нь 42% гараад нэгдсэн үндэсний байгууллага дээр нь 78% ч үлээ 72% ийм өндөр гараад явж байгаа.
Тэгэхээр энэ дээр бид нар одоо өр зөөлийнхээ асуудал дээр хүртэл тооцоолоо хийж чаддгуумаа гэдгийг бас хэлэх хэрэгтэй. Тэгвэл нэг энгийн тооцоолол байдаг шүү дээ. Улс төрчид их ярих дуртай. Нэг өртөө хүүхэд төрлөө энтерсэн монголоор ялангуяа их ярьдаг. Одоо ингээд Монгол улсын нэг хүнд ноогдох өр одоо тэдэн сая, эдэн сая гэж яриад байдаг шүү дээ. Тэгэхээр одоо хэд вэ? Уул нь бол гадаад төрийн асуудлыг бол нэг хүнд хувааж тооцдог юм л да. Гэхдээ энийг бол нөгөө манай ирэх барьж байгаа хүчин бол ус төржүүлээд 2016 оны сонгуулиар нэг хүнд 15 сая төгрөгийн өртөө байна гэдээ ингээд гаргаад ирсэн. За 16 онд бол Монгол улсын нийт төр 24 тэрбум доллар байсан. Одоо 34 10 тэрбум доллараар нэмэгдсэн байгаа. За 20 тухайн үеийн одоо ханш 1900 төгрөгийг нэг 24 тэрбумаараа өржүүлээд тухайн үеийн 3 сая хөрхөө орчим иргэндээ ингээд 3 сая гарцсан иргэндээ хуваачаар 15 сая төгрөг оногдчихсан бол одоо 34 төр нийт өрчин 34 тэрбум доллар болсон. Тэрийг одоогийнхаа ханшаар өржүүлээд 3.5 сая хүндээ хуваачаар 33 сая болчихсон. Тэгэхээр 15-аас 33 сая буюу 2 дахин ингээд нэмэгдсэн юм одоо харамсалтай үзүүлэлт байгаа л да. Тэгэхээр нэг хүнд ногдох өр нэмэгдэжээ гэж. 2 дахин нэмэгдсэн. 2 дахин нэмэгдсэн гэж. Нэгдүгээр тэр. За хоёрдугаарт нь тэгээд өөрөө бид нар одоо засгийн газрынхаа өрөө тооцож чадахгүй шүү дээ. Хуулиараа ингээд буруу зүрүү тайлбарлаад зарим авсан өр бол одоо өр биш юм а. Энийг өрөө тооцоонд оруулахгүй гэхээр энэ гадаадын улс орнуудын олон улсын санхүүгийн байгууллагуудын гаргаж байгаа статистикээс зөрөө дахиад байдаг. А энэ нь бол дотроо улс төржих маш амар байна л да. Зарим өр ингээ хаачаар өр биш болоо явчихж шүү дээ. Өр хаагдана гэснээс одоо ингээд нэг юм тэр бондыг төлөө одоо энэ бондын өр дууслаа гэдэг ингээд нэг айгүй юм баатарлаг юм яриад байдаг шүү дээ. Засгийн газар тэргээр бас PR хийдэг, сангийн сайд гарч ирэл хэлдэг, баах хаалгадаж болдог. Тэгээд үндэ ингээд энэ бондуудыг өрүүд гэж ярих нь шашаа юм да. Одоо зээлүүдийг ингээд дараад байгаа юм уу? Эсвэл нь одоо миний ойлгосноор бол одоо ингээд өөр илүү өндөр хүүтэй зээлэр ингээд урд төрмөгөөрөө ингээ ард төрмөгөө нөхөд ингээд яваад байгаа юм байгаад байна л да. Тэ харамсалтай нь бол Монголын төр бол сүүлийн 7-8 жил бол яг ингэж урд тормогоо хой тормогоо нөх замаар гой нэртэй бондуудыг босгох замаар ингээд Чингис бондыг төллөө гэж ярьж байгаа боловч одоо Century бонд гэдэг 3 төрлийн бонд гаргаа явуулсан байж чинь Nomad бонд гаргацсан байна. Хуралдаа бонд ингээд нэрийг өөрчлөөд яваад байгаа болохоос биш өөрийнх нь хэмжээ нэмэгдээд төлдөг одоо хүүгийнх нь хэмжээ нэмэгдээд яваад байгаа болохоос биш яг өөр төлсөн одоо асуудал бондыг төлсөн асуудал байхгүй. Монгол улсын бондын түүхийг хэрвээ ингээд эхлээс өгөх юм бол бид нар нөгөө улс төрчсөөр байгаа Чингис бондыг яриа сурцсан. Бараг 10-аад бонд байна шүү дээ. Энэний чинь анхны их суурийг Сүбат улдын засгийн газрын үед 600 сая евро бонд гэж босгож байсан. Одоо энэ хүртэл төлөгдөөгүй нэр нь өөрчлөгдөд хуралдаа бонд ч юм уу гэх мэтлэнгээр ингээд одоо хүртэл төлөгдөөгүй явж шүү дээ. 12 оны 3 сард босгосон энэ бонд. Тэгээ дээрэс нь одоо юу гэмдэ улс төрждөг байжгаад ч гэх юм уу одоо тэгээ өөрсдөө ч зөвшөөрдөг болсон л дээ. Зандан шадар дарга жишээ нь улсын хурлын чуулган дээр бол засан бөмбөгийн онлоо энэ чинь өөрөөр ингэж дамжуулж явсаар байгаад энэ чинь нэг мэдхэд бүр пак болох нэ гэд. Энэ гадаад өр их хэмжээгээр нэмэгдээд байх нь ер нь цаад аюул нь юу юм? Та хоёр ингээ гадаад өр ярихаар энэ амьдралаас их хол юм яриад байгаа юм шиг засгийн газрын л асуудал юм шиг тий ингээд идэг одоо жирийн иргэн даваад орж баяр сайхан нар одоо энэ Монгол улсын гадаад өр их хэмжээгээр нэмэгдэх нь арайч тэр нөгөө яриад байдаг шиг 33 сая төлөх гэхгүй хэлэхэлтэй тий том утгаар нь ярих юм бол улс орны тусгаар тогтнолын асуудал байдаг. Тийм учраас ямар ч улсын төр гадаад өрийн хэмжээг их хэмжээгээр нэмэгдүүлэхгүй төлөө ажилдаг энэ тусгаар тогтнолын асуудал шүү дээ. Одоо хэрвээ бодож Монгол ардын намын хүмүүс хүртэл ярьдаг шүү дээ. Нөгөө Туркменистаны Бадахшаны газраа ингээд өрөндөө өгсөн маа хятад гэдэг ч юм уу. За тухайлх юм бол нөгөө аюултай Шри-Ланкийн бослог гардаг Шри-Ланк чинь нэг Хамбигтон гэдэг том бомбтой бас өрөндөө хятад өгсөн гэдэг ч юм уу. Гэх мэтлэнгийн ийм жишээнүүд тусгаар тогтнол талаасаа ярихад ийм аюултай гадаад өр их нэмэгдэх юм. За нөгөө талаас ард иргэдийн амьдралд шууд нөлөөлдөг. Бид нар өөрөө ярьж ийн гэдэг яагаад тэгэхээр бид нар жилд одоо нэг их 80-ыг зүгээр хүүндээ өгч ш нэг их 80 гэдэг чинь нэг хоног 200 мянган төгрөгөөр бодох юм бол 5 сая хоног бид нар хүүндээ л зүгээр өгч ийн авсан юуныхаа
Тэгэхээр энэтэй их хэмжээний гадаад өртөө холбоотой валютын ханш сулардаг, Монгол төгрөгийн ханш сулардаг. Өнөөдөр хүн болгон одоо юмны үн жигтэйхөө өсчлөө 30 мянган цаасаар тор дүүрэн бараа бүтээгдэхүүн хөдөлж авдаг байсан чинь одоо 100 мянгаас дүүрэх байна гэж ярьж байгаа чинь гадаад өр хит өсөд валютын ханшны сулралттай шууд холбоотой. Тэгэхээр энэ иргэн бүрийн хармаанд ордог ийм ноцтой зүйл юм а гэдгийг л одоо хүмүүстэй хэлж ойлгуулах хэрэгтэй. Түүнээс биш улс төрчөөд юу гэдэг юм. Тэрний засгийн газар тийм авсан, энэний засгийн газар ийм авсан тий гэж ярихсгүй. Ер нь бол одоо альва улсын засгийн газрын номер 1 асуудал бол гадаад өрийн асуудал дээр маш одоо анхаарал тавих. Энийхээ хэмжээг бага байлгах. Тэр тусмаа одоо энэ хөгжиж байгаа манай Монгол улс орны хувьд бол одоо асар хэмжээний үр тавих бол маш буруу юм а гэдгийг одоо хэлж ярих ёстой л гэж ингэж бодож байгаа да. Инфляцтай холбоотой байх тийм. Тэгээ инфляцтай холбоотой. Энд чинь асар хэмжээ. Одоо бид нар Монгол банкнаас 11 онд юу авсан шүү дээ. Swap зээлгээд ярьж шүү дээ 2 тэрбум доллар. Энэ 2 тэрбум долларыг бид нар луун унжаа 4-5 удаа сунгаад одоо 26 оноос саяхан 23 энэ онд шидчихлээ шүү дээ. Swap одоо зээл гэдэг бол маш богино хугацааны гадаад худалдааг санхүүжүүлэх юм зээл байдаг. Гэтэл бид нар 10 хэдэн жил төлж чадахгүй явж байна. Хэрвээ бид нар 2 тэрбум төгрөг өнөөдөр гаргаж ирээд одоо Монгол банкнд Swap зээлийг Хятадынхаа ардын банкнд төлчлөө гэхэд Монгол улсын үн 2 дахин өснө. Валютын ханш 2 дахин өснө. Ийм аюултай байхгүй. Тэгэхээр өрөнд орж болохгүй өөрөө та нар хязгаарлал гэж ингэж яриад байдаг нь ийм учиртай. Тэгээ өрөнд орж ижил заавал ажил хийн гэдэг шиг нэг тийм юм байх юм шүү дээ. Одоо сая хотын дарга байсан Сумья газар бол одоо хот дээр нэг бонд усгах эрх нээгээд ингээ өөрөө бие дагаа хилцээр дороо явцдаг чи хилцээнд дороо явцдаг ч юм уу тий юм байх юм. Тэгэхээр ийм өрийн одоо тодорхой хэмжээний юм хязгаарлалтууд байдаг. Дэлхийн одоо бүх улсууд. За тэр дундаа би бодитор жишээ авах юм бол одоо Европын холбооны улсууд байна шүү дээ. Нэг валютаа. Энэ улсууд яадаг вэхээр 50%-аас дээш дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 50%-аас нийт өрөө шүү. Нийт өрөө гарах ёсгүй. Гэтэл бидний өнөөдөр нийт өрийн хэмжээ маань 200-аад дотоодын нийт бүтээгдэхүүний 200% буюу маш анхаарах түвшинд хүрсэн явж шүү дээ. Дээр нь гэтэл бид нар биш үү те зөвхөн засгийн газар биш ахээд одоо нийслэл. За нийслэл 500 тэрбум төгрөгөөр бонд босгоно гэдэг чинь бол энэ улс орны эдийн засгаар тоглож байгаагийн нэг үлгэр жишээ байхгүй. Өнөөдөр бид нар зөвшөөрчих юм бол нийслэлийг зөвшөөрчих юм бол дараагийн сонгуулиар 21 аймаг дээр өр зээл гаргана. Ингээд юу болох вэ гэхээр 5-10 жилийн дараа Монгол улсын илгээрээ бүрэн мөсөн хэвтээд өр зээлэнд орцсон туйлын одоо гутамшигт байдалд орчин гэсэн юм үг. Зөвхөн өнөөдрийн байдлаар үзэхэд 200% дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 200% гэдэг бол маш их анхаарал татах ийм асуудал. Өр зээлийг тавьж болохгүй ийм чухал асуудал те. Тэгэхээр сүүлийн 7-8 жил бид нар ингэж хувь ярьж ингэж иргэдийн толгойг эргүүлж авсан болохоос Монгол улс чинь одоо түүхэн эдээс хараатаа зэснүүрс гэдэг хоёр бүтээгдэхүүнээс хараатай шүү дээ. Монгол улсын эдийн засаг. Манай гаднаас олж байгаа $10 дутмын 7-8 нь бол энэ зэснээс олж байгаа учраас би ингэж яриад байгаа. Гэтэл энэ хоёрын маань үн цэн одоо сүүлийн 7 жил дэлхийн зах зээл дээр асар өндөр байлаа шүү дээ. 12-оос 16 онтой харьцуулахад бол нүүрс бол 20-30 дахин нэмэгдлээ. Зис 2 дахин нэмэгдлээ. Ийм сайхан үед бид нар өр зээлийг нэмэх биш, өр зээлээс тодорхой хэмжээний багасгах ёстой байсан байхгүй. Гэтэл бид нар одоо ингээд өр зээлээ ийм эдийн засгийн сайхан гэрэлгээтэй үед нь өр зээлээ 2 дахин нэмчихэд одоо ингээд иргэдээ хуураад хув яриад ингээд сууж ийн гэж байж боломгүй явдлаа л гэж ингэж эдийн засгийн дүнж байгаа. Одоо яг өнөөдөр хүртэл яваад ирсэн энэ нэг яг одоогийн байдлаас цаашаа ингээд засаад явъя гэвэл хамгийн нэн түрүүнд шаардлагатай ямар арга зам байдгийг гадаад одоо манайхтай ижил хөндлөгөнд ороод тэгээд эргээд зөв зам руу гараа явуулсан тийм сайн туршлага энэ төр байдаг юм. Ерөнхийдөө энэ өөр өндөртэй улсуудыг ингээд хараад байхад бол инфляц маш их өндөр байна. Одоо тухайлх юм бол Аргентин сая ерөнхийлөгч нь солигдлоо шүү дээ. Энэ бол маш өндөр инфляцтай. За гадаад өртөө бусад одоо энэ хөгжилтэй орнуудыг бид нар бол тооцохгүй байна. Зүгээр яг Монгол улс шиг дөнгөж хөгжиж байгаа ийм улсуудын хувьд бол өр зээлийн асуудал гаднаас тэр тусмаа гадаад өр зээл бол хамгийн ноцтой аюул учруулдаг учраас бид нар энэ дээр бол анхаарах нь ёстой. Уул нь төсвийн тогтвортой байдлын хуулийг одоо 11 онд бид нар Чилээс хуулж аваад Чил бас хүнд байсан. Энэ үед бол Чилээс хуулж аваад ингээд сайхан хууль 11 онд батлагдсан боловч 10 онд батлагдсан боловч энийг огт мөрдөөгүй. Энд анх биш та дотоодын нийт бүтээгдэхүүний 40%-аас засгийн газрын өр илүү гарч болохгүй гэдэг ингэж тооцсон байл
байлаа шүү дээ. Гэтэл энийг хуулиан төсөв өргөн барих болгондоо өөрчлөсөөр байгаа. Энэ чинь одоо төсвийн доктортой байдлын хуулийг одоо хэрэгжээд 13 жил болж байгаа 13 удаа өөрчлөлөө шүү дээ. Тэгэхээр Монгол улсад ямар ч сайхан хууль байгаа хэрэг алга шүү дээ. Нэг төсөв оруулж ирэхдээ бол хуулиа дагуулж орж ирээл ингээд нөгөө 40% 50 60 70 80 болгоод ингээд хуурчдаг нэг хуурч. Хоёрдугаарт нь яадаг вөхөр зарим өөрийгөө өр биш шүү гэж хэлээд 42 ийм байж болохгүй. Энд чинь цаана одоо хариуцлагын асуудал, улс орны тусгаар тогтлын байдал энэ Монгол улсын өрх бүрийн одоо амьдрал байдаг учраас энэ дээр ийм хариуцлагагүй байж болохгүй гэдгийг л одоо би ярьж хэлэх болгондоо одоо анхааруулж ингэж явдаг юм. Тэгэхээр нэн төрөний ямар алхам хийх ёстой вэ? Нэн төрөн хийх алхам бол одоо хуулиа бити одоо өөрчлөлт байгаа чи хуулиа мөрдөө хэдүүлээ ингээд сайхан хууль манай Монгол улс зөндөө сайхан хуулиуд байна. Хуулиа мөрдөхгүй болохоор чинь дураараа дургдаг энэ асуудал ингээд хүн болгон ямарваа нэг 4 жилээр одоо ингээд нэг нам гарч ирээд дураараа дургаад хайчаал явдаг дараачийн дөрөв гэтэл эн чинь шүү дээ гадаад өрийн асуудал гэдээ бид нар том яриад байгаа. Ерөөсөө л өрхийн одоо төсөвтэй ижлэх шүү дээ. Бид нар өөрийнхөө одоо өрхийнхөө орлогын хэмжээнд тааруул зээл авдаг болохоос биш өөрийнхөө олж байгаа орлогоос өндөр зээл авч болохгүй шүү дээ. Хэрвээ ийм зээл авчих юм бол яах вэ? Нөгөө банк нөгөө нэг зээлсэн хүмүүс чинь гүйж орж ирээд бидний чинь хариуцлага дунгаана үстэй. Гэтэл Монгол улсад болохоор яадаг вөхөр дураараа асар хэмжээний өр зээл тавьчаад энийг хурлын гишүүд нь 4 жилийн дараа ямар ч хариуцлагагүй явчихсан. Энэ их одоо ачаа, энэ их одоо өрийн их хүү би түрүү нэрсэн зөвхөн хүүндээ нэг их найдаа өгч байгаа. Энэ их ачаал чинь Монгол улсын ирээдүйн Монгол улсын одоо иргэн бүрийн нуруунд дээр очиж байна гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй. Түүнээс энд бол улс төрч ямар шаардлага байхгүй. Одоо татварт өгч байгаа мөнгө хүнд явж байна л гэж. Тэгж байна. Их гэдэг чинь том тоо шүү дээ. Нэг найдыг 200 мянгаар нэг хоног бодох юм бол 5 сая хоног бид нар зөвхөн хүндээ өгч шүү дээ. Тэгэхээр манай улсад нэг юм сонирхолтой юм байна. Та бол одоо ингээд энэ гадаадын зээл гэдэг юм бол олон жил ингээд үргэлжиллээ. Энэ бүр аюултай боллоо. Тэгээд дээрэс нь энэ зээлийг байна байхгүйг хуураад байна гэдэг. Тэгэхээр манад чи их сонин штэ. Хууль зүйн сайдыг энэ ямд орж байгаа олон жил хийдэг те. Одоо сангийн сайдын улаангой олон жил хийж байгаа. Сүүлийн үед бол одоо яг энэ чигээр дагнасан нь хүрл батгах сайд бай те. Одоо эдийн засгийн хөгжлийн сайд. Ингээд жавхлан сайд байна. Шурдтай одоо ингээд юу яаж. Тэгээд энэ сангийн сайд нар гэдэг хүмүүс чинь энэ санхүү юунаасаа нэгд холдохгүй. Тэгэхээр та энэ хууль олон өөрчлөлтүүд их хурлын гишүүд гэж байгаа бол бас энэ төсөв мөнгөний бодлого барьж байгаа хүмүүсийн бас буруутай биш үү? Төсөв барьж байгаа хүмүүсийн хувьд бол төрөний дурддаг хүмүүсийн хувьд бол мэдээж буруутай зүйл байлгүй байх. Хэдийгээр эн чинь улс орныг удирдах явж байгаа энэ санхүүгийн салбарт одоо хэн Хөрлөбаатар гэтэл сүүлийн 20 жил төсвийн байнгын хорооны даргаас ахуулаад Монгол улсын сангийн сайд одоо эдийн засгийн хөгжлийн сайд гэдэг юм уу энэ сайд дарга нарын хамгийн одоо өндөр синтетээр шийдвэр гарах синтен дээр суулаа шүү дээ. Сүүлийн үед одоо жавхлан байна. Энэ нөхдүүд би бас харамсч явдаг. Яагаад гэх юм бол үнэхээр улс орондоо хүүтэн сэтгэлээр хандж шүү дээ. Энэ гадаад өрийн асуудал төр энэ юунаас анзаардаг гэхээр тэр иргэдийн тархитлагаа угааж худлаа ярьж байгаас харж болж байгаа байхгүй. Нэгдүгээр энэ чинь ямарваа нэгэн өвчтөө хүнийг эмчлэхийн тулд тэр өвчний оншийн зөв тавих ёстой үстэй. Монгол улс чинь энэ гадаад өрийн асуудал нь болохоо байгаад хэрвээ хүнээр ярих юм бол чинь гадаад өрийн шингэн залгуулсан амьгүй хөвч байгаа энэ маш хүнд өвчтөө хүн шиг юм болцсон байна шүү дээ энэ улс орн. Гэтэл ингээд иргэдээ хуураад хэдэн хувь яриад ингээд худлаа яриад байгаа нь үнэхээр одоо миний хувьд бол туйлын одоо энэ хүмүүсийн үйлдэлийг бол ойлгодгүй гэхээс гадна их оронч бус одоо хамгийн хариуцлагагүй байна л гэж одоо би тодорхойлдог. Гэтэл бусад улс орнуудын хувьд ингээд харах юм бол сайн эдийн засгч нь гарч ирээд ингээд улс орныхоо зөв зүйтэй аваа явуулдаг. Тэр улс орон тохиолдоод байгаа ямар хүндрэл байна гэдэг нь энэ эдийн засгийн салбарын улсууд нь зөв зүйтэйгээр ингэж зөв тайлбарлахгүй болох юм бол яг энэ Монгол улсын араас ийм хүнд байдалд орно гэж л одоо хэлэх ёстой. Ерөнхийдөө сангийн сайд ч гэдэг юм уу нэг хүн болж болгон дээр асар том байдаг. Та бол улсын хурал ингээд доктортой байдал ингээд нөлөөлөд байна. Тэр хуулиа мөрд те их хурлын гишүүд хариуцлага хүлээхгүй байна гэдээ яриад байна. Гэтэл нөгөө талд төсөв батлагдах үйл явцыг одоо бид нар олон жил харлаа штэ.
Одоо энэ жилийн төсөв дээр жишээлбэл их хурлын гишүүдэд 3 тэрбумын эрх нээж өгч тойрогтой нэг ажил одоо нэмж зооч гэдэг юм уу те. Нөгөөдөл нь окей гэд нэг юм нэмэл бус юм нь бол сангийн сайд тэр эрх мэдэлтэй нөгөөдөлөөр дур. Та чамд юм чи өгсөн юм чи одоо энийг бол батлаад явуул. Ийм асуудал үүсээд тэгээд тэр үнэн худлаа гэдэг чинь улс төр эдийн засаг хоёр нь хойлолдоод ингээд яваад байгаа талхалаад харагдаад. За тэгэхээр энэ гадаад өрийн асуудлыг би ярьж байгаа чинь хаанаас үүсв гэдгийг наадах асуудлаа чинь төсвөө бид нар жил болгон одоо алдагдaltaа баталдаг. 20 онд 4.5 их 80, 21 онд 3.7 их 80. За 22 онд 1 их 80 ингэж худлаа ярьж байгаа болов цаана нөгөө ирээдүйн сангаас 1 их 80-ыг ингээд 1.5-ыг зарцуулаад 2.5 их 80-д алдагдaltaа мөртлөө ард түмэндээ 1 их 80-ыг худлаа яриа авчихсан шүү дээ. Гэх мэтлэнгээр сүүлийн одоо 4 жилд 12-3 их 80-ийн алдагдaltaа. Энэ бол шууд Монгол улсын өр болоо явчихдаг. За яагаад өр болж ийн гэхээр сая асуулаа шүү дээ. Их хурлын гишүүн болгоно 3 тэрбум төгрөгийг тавьж байна гэдэг ч юм уу. Энэ хөрөнгө оруулалт гэдэг төсвөдөр байдаг юмар чинь дамжаад энэ 76 гишүүний нэр хүндийг өсгөхийн тулд бид нар Монгол улсыг гадаадын өрөнд оруулж ийн гэд хэлчих шууд болно. Гэтэл одоо Монгол улсад тэр хөрөнгө оруулалт гэдэг чинь юу байх ёстой юм гэхээр Монгол улсад хэрэгтэй зүйлээ бид нар нэгдүгээрт ирэмблээд тэгээд тэр ирэмблсэн зүйлээ эхнээс 1 2 дугаар номерын санхүүжүүлэлт явах ёстой болохоос биш их хурлын гишүүний одоо тойрог дээр нь гарахын тулд тэр юу гэдгийг Баруун аймгийн нэг зэлүү сумруу зам тавих ч юм уу эсвэл тэнд одоо Монгол улсын тэр багийн дарагт нэг сумын багийн дарагт мотоцикл юу гэдэг унаа юм уу байр сав барих бол бүр 100 хитг асуудал байхгүй. Гэтэл одоо ерөөсөө энэ 76 гишүүний чинь сонгуулийн тулд бид нар ингэж улсын төсөөр тоглож татвар төлөгчдийн мөнгөөр наадаж эрхлээд Монгол улсыг өрөнд оруулж байгаа асуудал байхгүй. Инээс болоод Монгол улс чинь ингээ болохоо байчлаа гэдгийг хэлж байна. Энд нь хариуцлага тооцдог одоо механизм Монголд байхгүй шүү дээ. Ийм учраас л ингээл одоо 4 жилийн циклээр ингээд гарч ирсэн гишүүд нь альч нам ялгаа байхгүй ингээд дураараа дурчаад улс орныг өрөнд оруулаад ирээдүгөө өрөнд оруулаад улс орныг сүрүүлчихэд яваад байна шүү дээ. Ийм л зүйлийг хэлэхээр. За баярлалаа.